Улс мэдээллийн соён хөтөлбөр. Энэ цаг мөчид Монголын радиог сонгон хамтдаа байгаа сонсогтанд баярлалаа. Мэдээллийн хурдаг амтлагаас бэлтгэн хүргэдэг соёмын нэвтрүүлгийн шин дугаар эхэлж байна. Тэгэхээр бид энэ удаад малын тоо толгойн албан татварын тухай хуулийн хэрэгжилд анхаарах зарим асуудал сэдвийн хүрээнд ярилцсан. Манай нэвтрүүлэгт татварын ерөнхий газрын татвар төлөгчид үйлчлэх газрын татварын улсын байцаагч Ундрамаа өргөд оролцож байна. За зочиндаа өдрийн мэнд хүргэе. За өдрийн мэнд хүргэе. Сонсогчдаас өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Сонсогтаа бүхэн 30-52 дугаар явцсаар өнөөдрийн бидэнтэй ярилцах сэдвийн хүрээнд манай зочноос асуулт асуух боломжтой. За мөн Монголын радио цахим хуудсанд нэгдэж манай нэвтрүүлгийг төрстэйгээр хүлээ аваарай. За мөн нөхөн үзэх боломжтой байгаа. За тэгэхээр энэ оноос малын тоо толгойн албан татварын тухай хууль хэрэгжиж эхэлсэн. Тэгэхээр өнөөдрийн байдлаар нийт хичнээн малчин өрх татвараа төлөөд энэ талаар мэдээлэл өгөөч. За малын тоо толгойн албан татвар гэдэг маань татварын тухай хууль маань өөрөө 20 оны 11 сард батлагдсан хууль байгаа. За энэ хууль батлагдсны дараа 21 оны 1 сарын 1-ээс эхлээд одоо хэрэгжиж эхлэхээр батлагдсан байгаа. За энэний хүрээнд бол ерөнхийдөө Монгол улсын хэмжээнд бол 240 орчим мянган малчин өрх байдаг гэсэн тоо байдаг. За одоо бол 230 орчим мянган аж ахуйн малчин өрх маань тайлан гарах үүрэгтэй, татвараа төлөх үүрэгтэй байгаа. Явц ямар байна? За явцын хувьд бол ерөнхийдөө бол хамрагдалт дундаж. Тийм болохоор одоо энэ хууль маань өөрөө 12 сарын 15-ны дотор бол төлбөрөө төлөөд, татвараа төлөөд тайлангаа гаргах ёстой гэж хуулиндаа заасан байдаг. Тэгэхээр хуулийн хугацаа дуусах гэж байгаатай холбоотой энэ одоо малчин өрхүүд маань тайлангаа гаргаж амжаагүй бол тайлангаа гаргаарай гэдэг талаараа бас зөвлөгөө мэдээллийг өгөхыг хүсэж байна. За ер нь бол нэг хамрагдалт бол 50 орчим хувьтай арай хүрэхгүй л байгаа да. Бас төдийлөн сайн үзүүлэлт биш байна л да. Тэгэхээр 5 хоногийн дотор одоо малчид одоо хэрхэн амжиж татвараа төлөх боломж байна? Тайлан гаргахдаа хэдийн хугацаа зарцуулах уу? За амархан хялбар бас аргуудыг бас сонгосон байгаад байгаа бох тийм ээ. За и баримт ашиглах ч гэдэг юм уу тий? Өнөөдрийн байдлаар бол нийтдээ нэг 6.3 тэрбум орчим төгрөг төвлөрсөн гэсэн таон судалгаа байгаад байгаа. За тэгэхээр одоо малчтын хувьд бол одоо мал гэдэг маань өөрөө малын генетикийн тухай хувь заасны 5 хүшүү мал гэж одоо нэрлэгдсэн байгаа. За малчин гэдэг маань болохоор тухайн малыг өмчлөдөг тийм ээ. Тухайн чиглэлээр хөдөлмөр эрхэлдэг хүнийг бол тодорхойлсон байдаг. Мал бүхий этгээд мал бүхий иргэн гэдэг маань өөрийн өмчлөлт одоо малтай. За бусдыг одоо өсөлж ажилуулах, цалинжилж ажилуулах гэх мэтэр бас аливаа нэг хэлбэрээр ажилуулж иж болно. Гэхдээ өөрөө өмчлөлтөө малтай иргэн гэж ойлгогдно гэсэн. Тэгэхээр хуулиндаа болохоор малыг өмчилж байгаа малчин мал бүхий этгээд иргэн маань өөрөө малын одоо тоо толгойн албан дотор төлөгч байна гэж тодорхойлогдчихсан. За тэгээд дээр нь хууль заасны дагуу 7-р сарын 15, 12-р сарын 15-ны дотор энэ татврыг одоо хоёр хувааж төлж болно гэж заасан байдаг. За тэгэхээр одоо энэ өнгөрсөн жилд бас оны ихэнд бол нөгөө ковидтай холбоотой цар тахлын нөлөөлөл их байлаа штэ тийм ээ. Тэгэхээр зарим одоо аймаг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаас тухайн одоо нөхцөл байдалтай уялдуулаад одоо энэ татврын хувь хэмжээг багасгах, тэглэх зарим аймагуудын хувьд бол арга хэмжээг авсан. За тэгээд нэгдүгээр одоо энэ 21 оны 1-р сард засгийн газраас бас үүргэжүүлсэн байгаа шүү дээ тийм ээ. Одоо мал бүхий иргэдийг шаардлагатай бол дэмжлэг тусламж үзүүлээд энэ төрлийн татвараас бас хөнгөлж болох юм а гэдэг талаараа бас зөвлөгөө мэдээлэл өгсөн байгаа даа. Тэгэхээр энэ хүрээнд бол зарим аймаг сумын одоо иргэдийн төлөөлөгчдийн хурал маань яг 7-р сарын 1-ний хүртэл хугацаанд бол энэ малын тоо толгойн албан тэтгэрийг тодорхой хэмжээгээр хөнгөлөх, тэглэх арга хэмжээ хэрэгжүүлсэн байгаа. А гэхдээ энэ маань энэ хуулийн дагуу төлөх татвараа төлөх үүрэгтэй цаашдаа бол төлөх ёстой учраас энэ одоо тодорхой хугацааг дуусгар болтлох хугацаанд л хөнгөлсөн багсгаж тооцож байгаа болохоос биш жилийн одоо үлдэх хугацааны татврыг бол төлөхөр байгаад байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй гэсэн. Тэгэхээр энэ малын тоо толгойн одоо албан тэтгэрийг ногдуулахтаа тухайн сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаас бол тогтоол гаргаж баталгаажуулдаг гэсэн. Хуулийн заасан хэмжээнд бол 0-2000 төгрөг дотор багтаагаад энэ татврын хувь хэмжээг бол тогтоодог.
За энэ хувьэмжийг тогтоохтой болохоор иргэдийн төлөөлөгчдийн хурлаас ерөөхдөө бол нөгөө яг аль төрлийн аль одоо малыг өсөлтийг дэмжих үү гэх мэт одоо тодорхой бодлогын хүрээнд татрынхаа хувьэмжээгээ ялгаатай тогтоогод байна гэсэн үг тийм. За зарим аймаг сумын хувьд бол одоо тэмээнд татвар ногдуулахгүй гэдэг юм уу тийм эсвэл 100 төгрөгөөр ногдуулна гэдэг юм уу. Энэ мань өөрөө сум орон нутгуудад бүгдээрэнд нь ялгаатай байдгаа гэсэн. За татрын хувьэмжийг бол улсын хурлаас тогтоож өгдөг. За гэхдээ тодорхой хязгаарт багтаагаад тухайн улс одоо тухайн аймаг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал нь бас тогтоож өгөх боломжтой юм хоёр төрлийн хууль байдгаа гэсэн. Нэг нь бол үл хөдлөх эд хөрөнгө албан дотрын тухай хууль байдаг. Хоёр дагаад нь сая батлагдсан энэ малын тоо толгойн албан дотроо гэсэн. За энэ хүрээнд энэ өгөгдсөн эрхийнхээ хүрээнд эрхийн хүрээнд нь буюу 0-2000 төгрөг дотор нь багтаагаад тухайн сум одоо аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал маань хэмжээг нь баталж өгнө гэсэн үг байхгүй. Тэгэхээр тухайн орон нутгад нь ямар онцлог байдгийг одоо ямар чиглэлээр одоо энэ малчдыг дэмжих бодлого баримтлал явуулбал зүгээр вэ гэдэг дээр их олон зүйлээс шалтгаалаад олон хүчин зүйлийг авч үзчихэж малынхаа энэ тоон толгой албан дотрыг хувь хэмжээг нь бол батлсан байдаг л та. Тэгэхээр аймагуудаар авч үзвэл аль аймаг өөх малчт нийлүүх татвараа төлсөн өндөр үзүүлэлттэй байна тийм ээ. За өнөөдрийн байдлаар статистик мэдээнээс авч үзэхэд Хөвсгөл аймаг ер нь бол идэвхтэй хамрагдаж байгаа. Тайлангаа илүү их олон одоо малч хамрагдаж ирүүлсэн. За тэгээд татвараа илүү их төлсөн байгаа. А дараа нь бол Баян Хонгор аймаг орж байгаа. Баян Хонгор аймгийн малчт маань идэвхтэй тайлангаа ирүүлж байгаа гэсэн. За өнөөдрийн 3 дугаарт нь бол Булган аймаг байсан. Тэгээд Булган аймаг нэлээд илүү идэвхтэй хамрагдаж байгаа. За тэгээд хамгийн итэх султай аймгийн хувьд бол Өвөрхангай аймаг. Ер нь татвараа ингэж төлөхгүй байгаа шалтгаан нь ямар ямар шалтгаантай гэж та нар харж байна? За нэгдүгээрт одоо энэ ковидтай холбоотой бас малын үлийн дотор хөнгөлөх, тэглэх бодлого бас зарим аймагуудад нилээд хэрэгцсэн бах энтэй холбоотой байж магадгүй. За ер нь бол энэ дээр одоо малчтын итэх хамрагдалт сул байна гэдэг маань нэгдүгээрт бол энэ хуулийн маань хэрэгжиж эхэлсэн хугацаа 21 оноос тийм. Тэгэхээр мэдлэг мэдээллийг хүргэхэд нэлээд анхаарч ажиллаж байгаа боловч бас энэ талаар мэдээлэл цул байгаа юм болов уу гэсэн дүгнэлттэй. Гэхдээ ер нь бол одоо аймаг орон нутгийн татрын алба хилцүүд маань сумын татрын байцаагч нар гэж тусдаа байдаг тийм ээ. Тэдгээр байцаагч нар маань ерөөхдөө мэдээлэл хүргэх, заавар зөвлөгөө хүргэх, тайлан гаргахтай холбоотой мэдээллийг тийм ээ зөвлөгөө өгөх гэх мэт дээр бол идэвхтэй ажиллаж байгаа учраас сүүлийн одоо өдрүүдэд бол ер нь итгэвчж байгаа гэж. Зарим тохиолдолд бүр татвараас бүр чөлөөлөх тохиолдол байгаа юу зарим аль малчтыг? За тухайн 0-2000 төгрөгт багтаан батлана гэсэн учраас зарим сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаас бол зарим мал дээр тэг хувиар буюу татвар ногдуулахгүй байхаар зохицуулж өгсөн аймагуд бол бас байдаг. А гэхдээ энэ маань ерөөсөө бүгдийн нойлох биш. Ер нь бол тодорхой хэмжээгээр татвараа олно ногдуулна. За энэ хамгийн гол нь энэ хуулийн зорилго маань одоо тухайн малчтаас авсан малын тоо толгойн татврынхаа мөнгийг одоо төсөвт аймаг орон нутгийнхаа төсөвт төвлөрүүлээд за тэгээд тухайн малчтай холбоотой үйл ажиллагаа хэрэгжүүлэх тийм ээ аливаа нэг арга хэмжээг зохион байгуулахад бол ашиглах таараа бас давуу талтай гэж ойлгож байна л да. Тэгэхээр ер нь бол бэлчээрийг хамгаалах, за малын гоц салдуурт өвчин гарах үед арга хэмжээ авах, за худаг ус гаргах гэх мэт маш олон зүйлд малчтад зориулсан чиглэсэн ажлыг бол зохион байгуулахад энэ төсөв зарцуулагдах учраас тухайн аймаг орон нутгатаагаал нутгийн шийдвэрийг гаргаж ийн гэсэн үг л дээ. За сонсогчдод нь хандж байна. Өдрийн мэнд төргийн шууд нэвтрүүлэг таныг сонсож байна. Сайн сайн минь хаанаас ирж байна та? За тэгэхээр төлсөн татвар нь одоо ингээд 7 сараас хойш хэмээх эсвэл нийт 7 сарынхаа 7 сараас 12 сар гэдэг бид төлөх хэрэгтэй юм уу эсвэл 21 оноо ингээд бүгээр нь төлөх хэрэгтэй бол тэрийг та хідэн дөрөнгөний татвар төлсөн бэ? Одоо 600 татвар мацаа гэж болоод 6-5 гуртгаар 300 гарам сонсогч яасан юм бэ асуулт байна. За баярлалаа. Хариулт энэ радиогоор сонсороо. За саяны малчны үед тийм ээ нөгөө татвараа төлцөн гэж байна. Тэгэхээр энэ татврыг бол жилдээ
хоёр хувааж төлнө гэж байгаа боловч нэг л удаа ногдуулдаг. Одоо нийт дүнгээрээ та 300 мянгаыг төлөх ёстой байж болно. За энэ 300 мянгаа та 7 сарын 15-ны дотор хагасыг нь буюу 150-ыг нь үлдсэн 150-ыг нь 12 дугаар сарын 15-ны дотор төлж болно гэж хууль заасан байдаг. Тэгэхээр 11 сард төлнө гэдэг маань энэ жилийн сүүл рүү одоо сүүлийн төлөх ёстой хугацаанд төгссөн байсан гэсэн үг тий. Тэгэхээр энэ маань ерөөсөө жилийн хугацаанд төлөх ёстой татвар бүтэн төлсөн байна л гэж ойлгогдчих. За дараагийн сонсогчийг авъя. Өдрийн мэнд төргийн шууд нэвтрүүлэг таныг сонсож байна. Байна, байна. Хаанаас ирж байна вэ? Аа, Булганаас ирсэн. За. Энэ шууд тоон дараад шууд тайлбар өгнө үү? Фосад хамтсан өгсөж болох юм. Тайлан гаргах тухай асууж байна. Бага аваад тэрнийхээ нүү улмаас нийт тасар өгсөж болох. Бодог отоог аваад. За. Энэ сансгийн асуултыг бас төдөл сайлгасан л. А ер нь бол тайлангаа гаргахтаа нөө мөнгөө хамттан шууд өгөөд бөөнөр нөгөө л тайлангаа гаргахгүй л гэж асуусан байх гэж ойлгож байна. Аа за. Ер нь бол тэгэлтэй нөгөө татрын хувьланд дийлэнх хуулийн татрын тайлангуудыг ер нь бол төлөх сүүлийн хугацаанд тайлагнах сүүлийн хугацаатай ижил байдаг. Тэгэхээр 12 дугаар сарын 15-ны дотор тайлангаа эрүүл нэгдсэн бол 12 сарын 15-ны дотор төлөх боломжтой. Тэгэхээр энэ татвар төлөгч малчны хувьд болохоор татвараа төлчөө шууд тайлангаа өгөх боломжтой гэсэн үг. Хоёр хувааж тохиолдолд тус бүртэн тайлан гаргах юм уу? Эсвэл жилийн эцэл өөрөө тайлангаа гаргаад? Тайланг бол нэг л удаа гаргана. Хувааж төлөхтэй бол хоёр хувааж төлж болно гэсэн байна. Тэгэхээр тайланг бол жилдээ нэг удаа гаргана. За энэ талбартаа нөгөө тайлагнахтай холбоотой мэдээлэл бас хүргэе тий. Тэгэхээр малчдын маань хувьд болохоор за дийлэнх малчны хувьд бол урд нь нөгөө ноосны урамшуул, сүүний урамшуул, махны урамшуул гэдэг урамшууллуудыг төрөөс олгосон энэ урамшууллуудыг бол гар утсны e-баримт аппликейшнараар дамжуулаад авсан байдаг. Тэгэхээр энэ урамшууллыг авсан малчдын хувьд бол харьцангуй мэдээлэл сайтай байгаа. А яаж ашиглахаа бас мэдж байгаа гэсэн. За гар утсны e-баримт аппликейшнд бол татвар гэдэг зэс байдаг. За тухайн зэсийг ашиглаад бол одоо иргэний үнэлгээнийхээ QR кодыг уншуулж ороод за тайлангаа өгөх боломжтой болсон байгаа. За тухайн мэдээллийг одоо тайлангаа өгөхөд бэлэн болсон байна. Мэдээллийг татсан байна гэхээр татварын албаны зүгээс бол өмнөх жилийн мал тооллогын дүн 1-р, 2-р малын хоригдлын мэдээ, 3-р нь болохоор тухайн одоо аймаг орон нутагт яг ямар төрлийн малд нь хэдэн төрөний татвар ногдуулсан бэ гэдэг мэдээллийг ерөөхдөө бол авсан гэсэн. Тухайн мэдээллүүд дээр боловсруулж үзээд тухайн одоо малчин маань хэдэн төрөний татварыг ийм мал дээр ногдуулах хэрэгтэй байна гэдгээр бол тайланд бэлтгэж өгсөн байгаад байгаа. Тэгэхээр малчны хувьд бол тухайн одоо e-баримтын аппликейшнараа дамжиж ороод өөрийнхөө мэдээллийг уншуулад за ороод харахад бол өөрийнхөө нэр дээр бүртгэлтэй өөрөөр хэлбэл А дансны мэдээллийг бол бүртгэж өгсөн. За тухайн орон нутгийнх нь мэдээллээс аваад малд нь ногдох татварыг одоо тооцоолоод гаргачихсан юм бэлэн болчихсон тайлан байгаа даа гэсэн. Тэрийгэ шалгаж үзээ шууд илгээх боломжтой. А бусад малчдын хувьд болохоор одоо тухайн аймаг орон нутаг тийм ээ сумын татварын байцаагчтаас бол зөвлөгөө авах боломжтой. Дээр нь татварын хилцүүдийн утас байна тийм ээ албатын утасуд байна. За тэгээд одоо нэгдсэн лавлах 181288-аас бол тодорхой мэдээлэл зөвлөгөө өгөхөд ажиллаж байгаа. Дээр нь одоо илүү нөгөө сошиал дэх идэвхтэй болчлоо штэ тийм хүмүүс маань. Тэгэхээр нөгөө сошиал дамжуулаад ерөнхийдөө бол хэрхэн тайлан гаргах вэ? Хэдэн төгрөг төлөх вэ? Та ямар одоо үүрэгтэй ямар хариуцлага тавэ гэдэг мэдээллийг хүргэхэд анхаарч ажиллаж байгаа гэсэн үг. За дээр нь одоо нөгөө гар утасны аппликейшнийг ашиглаад e-баримт аппликейшнийг ашиглаад тайлангаа гаргахад бол дата шаарддаггүй, дата ундггүй гэсэн үг тийм. Тэр нь бас нэг талаасаа малчтад маш хэрэгтэй гэсэн үг тийм. Тэгэхээр үүргээ биелүүлэхэд нь дэмжлэг үзүүлэх зорилгоор энэ маань бас хэрэгжиж байгаа ажлуудын маань нэг байгаад байгаа шүү дээ тийм. Тэгэхээр датад одоо мөнгө зарцуулах шаардлагагүйгээр та e-баримт аппликейшнийг ашиглаад тайлангаа гаргаж боломжтой. Тайлан гаргахад хичнээн одоо асуулах ч юм уу бүглөх маягтд яг ямар ямар зүйлүүдийг тусгаж өгсөн байдаг вэ? За тайлангийн хувьд бол маш энгийн ойлгомжтой байлгах чиглэлээрээ л анхаарч байгаа гэсэн үг шүү дээ тийм ээ. Малчид маань тайлангаа гаргаж байгаа учраас аль болох одоо хүнд юм уу эсвэл илүү тооцоолхийг шаарлахгүйгээр одоо тайлангийн маягт маань бэлтгэгдсэн байгаа. За тэгэхээр энэ дээр бол ерөөсөө л өөрөөсд төр нь бүртгэлтэйгаа малын тоо толгой дээр нь тухайн аймаг орон нутгаас тогтоож өгсөн нөгөө татврын хэмжээ хувь гэж ярихгүй тийм ээ энэ маань хуваар илэрхийлэгдэггүй шууд одоо мөнгөн дүнгээр илэрхийлэгдсэн учраас татврын хэмжээ за энэ хоёрын үржүүрээр тодорхойлогдсон төлөх ёстой албан татврын дүн
ингэж л тооцоол хийгдэж, татвараа төлөхөөр тайлангаа илгээхээр бэлэн болсон байгаад байна. За, сонсогтой хүн 30-52 дугаарыг утсаар бидэнтэй ярилцах боломжтой. Та бүхэн өмнө шууд нэвтрүүлгийн утас нээлттэй байна. Бид малын тоо толгоон албан тушаалын хуулийн хэрэгжилт анхаарах зарим асуудал сэдвийн хүрээнд татварын ерөнхий газрын, татвар төлөгчид үйлчлэх газрын татварын улсын байцаагч Ундармаатай ярилцж байна. Тэгэхээр малын тоо толгоон албан татварын тухай хуулийн хүрээнд малчид өөрсдөө ямар ямар үүрэг хүлээж байгаа, ямар хариуцлагаас эргэж тооцох юм, энийг яаж тусгаж өгсөн байдгийг бол. За, ер нь бол малын сан хамгаалалт тийм ээ, малчтад зориулсан, малчтад чиглэсэн бодлогыг хэрэгжүүлэхэд мэдээж санхүүжилт тодорхой хэмжээний мөнгө хэрэгтэй, санхүүжилт хэрэгтэй гэж ойлгогдно тийм ээ. За, татварын алд маань болохоор улсын төсөв бүрдүүлдэг. За, төсөв төлрүүлсэн мөнгөийг тодорхой хэмжээний санхүүжилтүүдийг бол бий болгодог гэсэн. За, энэ малын тоо толгоон албан тэтрийн онцлог нь гэвэл одоо тухайн сум орон нутгийнхаа төсөвт энэ мөнгө маань бол төвлөрнө. За, тэгээд энийг бол өөр зүйл зарцуулахгүй гэсэн үгтэй. Зөвхөн малчтай чиглэлсэн тэр үйл ажиллагаа хэрэгжүүлэхэд, бодлогыг хэрэгжүүлэхэд санхүүжилтэн зарцуулагдаад явна гэдгээрээ бас маш давуу талтай. За, малчтын үед болохоор та одоо тухайн төрлийн малыг хідэн тоо толгойтой байна тийм ээ. Тухайн тоо толгойтой таарсан. За, тэгээд тухайн сумын одоо иргэдийн төлөөлөгчдийн урлаас тогтоосон хэмжээгээр бол татвараа төлчин. Иргэд тэр хэмжээгээрээ одоо тодорхой ажиллагааг бас шаардах эрх үүсэж байна гэсэн үг л дээ. Тэгэхээр хариуцлага үүргийн үед бол та татвараа төлөх, тайлангаа илгээх үүрэгтэй. За, тэгээд тэрнтэйгээ холбоотой ерөнхийдөө бол энэ хэрхэн зарцуулагдаж байгаа, яг үнэхээр хэрэгтэй зүйл зарцуулж гинүү гэдэг дээрээ бас мэдээлэл авах хэрэгтэй л гэсэн үг. Тэгээд одоо улсаар одоо энэ тухайн аймаг сумын иргэдийн төлөөлөгчдийн урал маань тухайн төвлөрсөн мөнгөөрөө одоо түрүүн хэллээ шүү дээ, тийм ээ. Бэлчээрийн даац хэтрээд байгаа, бэлчээрийг хамгаалах хэрэгтэй байна гэж байгаа. Тэгэхээр бэлчээрийг одоо сэргийх, хамгаалах, дээр нь хутаг ус гаргах, тийм ээ. Одоо ямар нэгэн байдлаар малын гоц алдарт өвчин гарсан тохиолдолд одоо малчтад чиглэсэн дэмжлэг үзүүлэх, тухайн гоц алдарт өвчнийг одоо арилгах ийм чиглэлээр энэ санхүүжилт зарцуулагдаж байгаа гэдгээрээ бас маш хэрэгтэй. Тухайн аймаг орон нутгууд нь одоо юунд одоо зарцуулснаа танай тайлбарлах уу? Татвараа хураамжлаг тий. За, ер нь одоо төрдөө мэдээж тайлгна тийм ээ, засгийн газартаа тайлгна гэсэн үг. За, яг энэ чиглэлийн тедэн төрөний төсөв нийтдээ төвлөрсөн, төсөв тедэн төрөний төсөв одоо мөнгө өрөм төвлөрсөн, эндээсээ тийм хэмжээний зарцуулт хийгцэн гэдэг дээр мэдээж одоо хяналт тавигдаал явна. Танай байгууллагад тайлан ирүүлэх үү? Хаана ирүүлэх вэ? А, манай байгууллагат бол манай байгууллагат одоо би ийм хэмжээний татвар төлжөө шүү, ийм хэмжээний малынхаа тоо толгойд татвараа төлсөн, тайлангаа ирүүлсэн шүү гэдэг байдлаараа бол малчид илүү хандж байгаа гэсэн үг. Мэдээж одоо төсвийн мөнгөний зарцуулалтанд бол тодорхой хяналтууд тавигддаг. Тэр одоо шатаараалаараа л хяналтууд маань тавигдаад байна. Өмнө нь малын хөлийн татвар гэж авдаг гэсэн чинь тэгэхээр энэ удаад энэ малын тоо толгойн албан татварын тухай хууль нь юугаар онцлог юм? Өмнөх малын хөлийн татвар авдаг байснаас юугаар ялгаатай юм? За, өмнө нь бол өмнөх хуулийн хэрэгжилтээр болохоор одоо 27-оо шилжүүлж байгаа. Тухайн малд нь бол татвар ногдуулдаг байж байгаа. Нийт малын үү? Тий. А, нийт малыгаа одоо жишээлбэл бодыг үхрийг тедэн 27-оо, 6-27-оо ч юм уу, тийм ээ. Адууг одоо 4-27-оо ч юм уу. Ингээх мэт байдлаар 27-оо шилжүүлж ийж тухайн төрлийн татварыг бол ногдуулдаг байсан. За, тэгээд яг энэ бэлчээрийг хамгаалах чиглэлээр бас тодорхой хэмжээнд зарцуулагддаг байсан боловч бүтэн хэмжээгээр бол зарцуулагддаггүй гэсэн үг шүү дээ, тийм. Тэгэхээр одоо бол малын тоо толгоо албан татвар гэдэг маань болохоор тухайн мал нь яг ямар мал юм, тэмээ юм уу, ямаа юм уу, тийм ээ. За, тэгээд тоон юм уу, морь юм уу гэх мэдчлэнгээр, адуу юм уу гэх мэдчлэнгээр яг тухайн малд нь тохирсон одоо татврын хэмжээг тогтоож өгөөд тухайн орлогыг одоо төвлөрүүлээд, татврыг төвлөрүүлээд тэгээд одоо шаардлагатай зүйлд нь эргүүлээд зарцуулж байгаа гэдгээрээ бас онцлогтой. Сонсогчдаа хүн 30-52 дугаар явцсаар бидэнтэй ярилцаарай. Та бүхний өмнө шууд нэвтрүүлгийн дугаар утас нээлттэй байна. За, сонсогчдод тандж байна. Өдрийн мэнд хүргэе, шууд нэвтрүүлгийг таних сонсож байна. За, дуудлага амжилтгүй боллоо. 30-52 дугаар утас та бүхний өмнө нээлттэй байна. Бид малын тоо толгоон албан тушаалын тухай хуулийн хэрэгжилт гэсэн сэдвийн хүрээнд ярилцж байгаа. За, тэгэхээр одоо татвараа одоо ер нь төлөхдөө танад ер нь малчит ер нь яг энэ сэдвийн хүрээнд ямар ямар асуудлыг илүүх асууж тодруулж байна. За, ер нь яг энэ хуультай холбоотой бол яаж тайлангаа гаргах вэ? Ямар байдлаар одоо хэлбэр тайлагнах боломжтой юм? За, эсвэл
тухайн төрлийнхээ татрыг тооцоолоод гаргачлаа. Яаж хэлбэр төлөх вэ? Яаж одоо оч төлөх вэ гэдэг байдлаар бол энэ чиглэлээрээ хандж байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо бол татрын албан айл бол цахимдсан, үйлчлэгээгээ бүрэн цахимжуулж чадсан гэсэн үг тийм ээ. Тэгэхээр төлөлт нь ч гэсэн одоо гар утасны аппликейшн нуудад байна тийм ээ, банкны аппликейшнуд байна. За тэгээд дээр нь одоо нөгөө интернет банкуд байна. Хэлбэр төлөх боломжтой Купи ашиглаад бол хурдан төлөх боломжтой байгаа даа. Тэгэхээр энэ төрлийн төлөлтийг бусад төрлийн татвар төлж байгаатай адилхан хэлбэр төлөх боломжтой. Мөнгөө шилжүүлж байгаа юм шиг ашигладаг штэ тий, интернет банкыг. Тэгэхээр интернет банкыг бас ашиглаад төлчих боломжтой байгаа даа. Нөөтийн баримтын буцаа олголтод мөнгө хэрэгдэг. А тухайн одоо мөнгө малынхаа тодлогын албан татварт эргүүлээ төлөх боломж байгаа юу? Тэгээд данс руу буцаад байрч идэг байх л та тий. Аа. Сая одоо нөгөө өнгөрсөн хугацаанд нэг юу яасан шүү дээ, тийм хэрэгжүүлсэн шүү дээ, нүүдийн буцаа олголтынхаа мөнгөрөө та хөрөнгөийн албан татрыг төлөх үү гэдэг санал асуулга яваад төлөё гэснээ шууд хасалт хийгээ төлөх боломжтой байгаа гэсэн. Тэрэн шиг бас хэрэгжүүлэх боломжтой л доо. Сая бол нөгөө газрын албан татвар тийм ээ, газрын төлбөр одоо үйл хөдлөлийн хөрөнгөийн татваруудыг бол нөгөө нүүдийнхэн буцаа олголт буюу урамшууллаас авч байгаа 2% буцааж төлүүлээд хасаж тооцчихсэн шүү дээ, тийм ээ. Тэрэн шигээ бол хэрэгжүүлж бас болно гэсэн. За сонсогчуд нь тандж байна. Шууд нэвтрүүлэг таныг сонсож байна. Байна уу? Байна. Сайн байна уу? Та хаанаас ирж байна? Аа би Улаанбаатараас ирж байгаа. Саяа гэдэг юм байна. За. Би асуулт асууж болох уу? Тийм, асуулт асуугаарай. Аа за. Айл хатаас одоо айл тавьсан, хөдөөний айл тавьсан 50 үл молыг одоо яаж тасрын төлөв? Нэмэлт асуулт энэ үү танд? Аа нэмэлт асуулт байхгүй юм да. За. Та мал бүхэн иргэд энэ асуудал яригдаж байна энэ дээр. За, малын тоо толгоон албан татрын тухай хууль дээр малыг өмчилж байгаа мал бүхэн иргэн гэж орсон байгаа. Татвар төлөх үүрэгтэй итгэхэд гэдэгээрээ тийм ээ. Тэгэхээр тухайн иргэний нэр дээр мэдээж одоо мал тоологдсон. За, яг одоо малчин дээр Хөдөө аймаг Хөдөөд одоо малчинд төр тавьсан байгаа гэсэн мал гэсэн үг шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ маань өмчлөгч нь бол энд байгаа иргэн өөрөө учраас өөрөөх нь нэр дээр бол А дансны мэдээллийг хөтлөнө. За тэгээд ингээд тухайн иргэний юугаараа татвараа тайлан гаргаж татвараа төлнө гэсэн үг бол. А дансыг өгөх үү? Яг гаргаж өгөх үү? Мал бүхий иргэдэд гаргадаг юм лөө? За яг ямар мэдээлэлээр үнэлдэг вэ гэхээр түрүүн хэлсэн тийм ээ. Нөгөө өмнөх жилийн мал тооллогын дүн. За эндээсээ статистик мэдээний тав нөгөө хоригдсан малын тоог хасаад гарсан үлдсэн малынх нь тоо толгойд бол татрыг ногдуулна гэж байгаа. Тэгэхээр энэ мэдээлэл дээр үнэлээд үн ерөөхдөө бол бэлэн болсон байгаа. За тэгээд малчин мал бүхий иргэн малчин гэдэг одоо мэдээллийг бид нар айл болох аваад тайлангийн гаргахад бэлдсэн байгаа гэсэн үг. Тэгэхээр үгүйх нь шүү, тийм үү? Тийм. Тэгэхээр малчин иргэдийн хувьд бол ерөөхдөө нөгөө цаана малчин гэдгээр тодорхойлогдчихсон, бүртгэгдчихсэн одоо нэг 230 орчим мянган иргэн байгаад байгаа гэж байгаа шүү дээ, тийм. Тэр иргэдийн маань хувьд бол өөрсдийнхөө мэдээлэлээр ороод малынхаа тодлогын албан татрыг тайлан өгөхөд боломжтой байгаа гэсэн. За дараагийн сонсогчийг авъя. Шууд нэвтрүүлэг таныг сонсож байна. Өдрийн минь төргий хаанаас ярьж байна? Аа энэ Гоостай аймгаас малчин хүн ярьж байна. За. Аа энэ малын үлийн татварын тухай яриад байгаа шиг байна. Тийм. Энэ татврын тайлан илгээ гэж яг энэ ЕЭ баримт апчныг ашиглаж илгээ гэсэн байх юм. Аа. А энэ одоо яаж илгээх юм бэ? Энэ ч одоо тэгээд та оролдож үзүү илгээх гэж. Гэвч үзлээ 2020 оны жилийн тооцоосон малын тоог хараад чинь байж л байна л та. Тэрийг илгээх юм уу? Тэр тоог өөрчилж одоо энэ 21 оныхоо жилийн тооцоосон малынхаа тоог шивж илгээх юм уу? Тэрийг зөв ойлгохгүй байна. Хуучин жилийн тооцоосон малын тоол гарч ирээд юм л та. За нэмэлт асуулт энэ үү танд? За өөр зүйл алгаа, тэрийг л нэг тодорхойлох. За баярлалаа. За энэ малчин хүний хувьд болохоор одоо тухайн аймаг орон нутгийнхаа татварын байцагч, цумын татварын байцагчид хандаад бас мэдээлэл дэлгэрүүлээд авчих боломжтой тийм ээ. Тэгэхээр түрүүн бас дурдаад хэлсэн шүү дээ тийм ээ. Нөгөө аппликейшн дээр нь тайлан илгээхэд л бэлэн болгоцсон байгаад байгаа. Тэр мэдээлэл нь болохоор өмнөх одоо өмнөх жилийн малын тоо толгоон тооллоход бүртгүүлсэн малын тоо байгаад байгаа. Тэгэхээр энэ дээр бол өөрчлөх боломжтой тийм ээ. Тухайн мэдээлэл нөө хэрвээ өөрчлөгдсөн бол гараас тасварлах боломжтой байгаад байгаа. Тэгэхээр мэдээлэл өөрчлөөд
За тухайн одоо аймаг орон нутгийнх нь одоо татрын хэмжээ орцсон байгаа учраас тэрүүгээр нь үржигдээд ерөөхдөө бол төлөх ёстой татрын хэмжээ тооцоологдоод гараад ирчихэж байгаа. Тэрийгэл та өөрөө хянаж үзнэ гэсэн үг. А энийг бол яг цаанаасаа бэлтгэгдсэн мэдээлэл гэдэг маань энэ татрын алба маань ер нь бол тайлан илгээх явцыг хялбаршуулах үүднээс тодорхой хэмжээний тусламж үзүүлээд байгаа л гэж ойлгож байна л да. Тэгэхээр тухайн мэдээлэл нь хэрвээ зөрүүтэй байгаа бол засварлаад тэгээд тайлангаа илгээчих болно гэсэн үг. За дараагийн сонсогчийг авъя. Өдрийн мэнд төргийн шууд нэвтрүүлэг таныг сонсож байна. Заавал. За сайн байна уу? Хаанаас ирж байна та? Аа, цагийн сэлэнгийн албан мөлийг хаалцж байна. За, танд ямар асуулт байна? Аа, за энэ нэг малын уулын ёо татаг ярьж өгтэй. Тийм. Малын тав толгой албан дотрын тухай хуулийн талаар ярьж байна. Аа, би энэ дээр бас нэг асуумар л та. Энэ нэг малын ёо тав толгой дотрын одоо нэг хойны маань хитэн төрний татаг гэж авч байгаа юм бол тэгээд өхрөөс хатан сүхэс гээд энэ дөрөн сүхэс оо уулын энэ тооноор явж байхдаа болохоор 1500 гээд явчихсан. Тэгээд 1500-аар нутгдсан юм уу? Эсвэл 1000-аар нутгдсан болов уу? Энэ хитэн төрний татаг гэж байгаа юм бол бид нэг ингээд ёо хатангийн бичгээ авах гэсэн чи аа балуулын төсөөлөлд төлж чаав гэхэд тэгээд 400 мөнгө төлсөн баггүй юу? Аа. Тэгээд энийг тушаад авч ирсэн. Тэгээд энэ болохоор ёо энэ балуулын татвар гэдэг нь яг энэ 400 мянган төгрөгтэй ингэж авдаг нь юм болов яг хатаа бол нэг манай хаалт нэг хатаа бол олон шилтэй гэсэн чи ийм их мөнгө авч явах энэ одоо яг үнэ авдаг юм болов ингэж бас цогцолж ингэж их мөнгө малчтай татдаг болов яа гэвэл энэ талаар бас нэг санхтралууд хэлж сонсогчаас нэг асуудаг юм. За. Баярлалаа. Хариулт энэ радиогоор сонсоорой. За. Саяны малчны хувьд бол тодруулж хэлэхэд ерөөдөө бол та яг ямар малдаа хитэн дөрөвний татвар төлж вэ гэдгийг бас дэлгэрүүлээд авах боломжтой мэдээлэл өгөх. Хянах боломжтой. Хянах боломжтой. За, иргэдийн төлөөлөгчдийн урлаас гэхээр тухайн Сэлэнг аймгийн Алтан Булаг сумын иргэдийн төлөөлөгчдийн урлаас бол тухайн татврын хэмжээг бол тогтоож өгсөн байгаа. Тэр хэмжээг нь бол нэгдүгээрт өөрөө бас мэдэж авах хэрэгтэй юм байна. Тэгээд өөрийнхөө одоо бүртгүүлсэн өөрийнхөө хөлтэй тооллуулсан одоо нөгөө малынхаа тоо толгойд үржүүлээд яг өөрийнх нь төсөн татвар мөн үү биш үү гэдгийг бас хянах боломжтой гэсэн. Тэгэхээр ерөөсөө л малчтын хувьд бол нэг юм их бас ойлгож авах хэрэгтэй тийм ээ. Нэг талаасаа өөрийнхөө төлж байгаа татвар нь зөв үү? Мөнгөнд үн яг ингэж гарах уу гэдгийг өөрсдөө хянах бас тооцоолж гаргаж ирвэл бас ойлгомжтой байдлаасаа тайлбарлахад ерөөсөө өөр дээр чинь тоологдсон малын тоо толгой тийм ээ. За тэгээд иргэдийн төлөөлөгчдийн хурлаас тогтоож өгсөн тогтоолоор батлагдсан байгаа. Тэр 0-оос 2000 төгрөгт багтнаа гэд хуулаараа заагаад өгсөн байгаа. Энэ хэмжээнд дотроо багтаагаад тухайн одоо хэмжээг нь тогтоож өгсөн байдаг. За тэгээд энэ дээрээ үржүүлж үзээд тэгээд дээр нь энэ одоо яг 1 сарын 1-ээс эхлээд 7 сарын 1 хүртэл хөнгөлөлт одоо тооцогдож үү гэдгийг бас тодруулаарай гэсэн үг. Тийм ээ. Энэ хөнгөлөлт тооцогд хэрвээ тооцсон бол тухайн төлөгчтэй албан тэтгэлийг бууруулж орж ирдэг. За одоо хэдүүлээ жишээн дээр тайлбарлаад үзээ л да тийм ээ. Тухайн иргэн маань одоо 1000 адуутай байсан гэж үзье. За тухайн одоо Сэлэнг аймгийн Алтан Булгийн иргэдийн төлөөлөгчдийн урлаас 1 адуунд 1000 төгрөгөөр татврын хэмжээг одоо тогтоож өгсөн байлаа гэж үзье тийм ээ. Тэгэхээр энэ иргэн маань 1000-аа 1000-аар үржүүлээд энд 100 мянган төгрөг сая төгрөгийг төлөхөөр болчлоо тийм ээ. Тэгэхээр энэ иргэний хувьд болохоор нэгдүгээрт нь 7 сарын 1 хүртэл хөнгөлөлт байна уу гэдгийг хэн гэсэн. За тухайн хугацаанд нөгөө засгийн газраас хэрэгжүүлж байгаа хэмжээ нь арга хэмжээний хүрээндээ 1000 төгрөгөөр биш 500 төгрөгөөр тооцоё гэсэн болвол хагас жилдээ төлөх ёстой албан тэтгэврийнхаа дүнг тооцоолж гаргаад 500 мянгаыг төлнө тийм ээ. Эндээсээ би 50% багасгаж төлөх ёстой юм биш үү гэдгээрээ тооцож үзээд 250 мянган төгрөг төлөх ёстой байсан юм байна. Энэгээр бол төрөөс одоо тодорхой хэмжээний хөнгөлөлт хэрэгцсэн байна гэдэг үднээсээ төлөх ёстой татвар маань 750 мянган төгрөгөө гэдгээрээ тооцоологдно гэсэн. Тэгэхээр ерөөсөөл иргэдийн хувьд малын тоо толгой за тогтоосон хэмжээ хоёрынхаа үржвэр ийг бол таны төлөх гээд байгаа албан тэтгэврийн хэмжээ юм биш үү нийт дүн юм биш үү гэдгийг хянах боломжтой гаргаж тооцоолох боломжтой гэсэн үг. За татврын одоо үр үс тохиолдол ер нь ямар одоо эрсдэлтийн 50% нь одоо төлөөг байна гэдэг чинь шүү дээ тий. Энэ асуултанд очиж хариулаад ярилцлага өндөрлөө. За тэгээ. За тэгэхээр
Хэрвээ хуулиар тогтоож өгөөд тусгайлан хэрэгжүүлсэн арга хэмжээний өрөөнд татрын хөнгөлөлт хөдлөлт хэрэгжээгүй бол тухайн иргэн дээр бүтэн дүнгээрээ буюу төлөх ёстой татрынхаа дүнгээр үр үүсдэг. За тухайн үрийг бол хууль заасан хугацаанд төлөөгөөс болоод хугацааны алданг тооцно гэсэн. Энэ маань болохоор засгийн газраас тогтоож өгсөн хувь хэмжээ байдаг, хоног тутам тооцдог хувь байдаг. Энэ хуваараа бол тооцож алданга хэмжээг тооцоолдог учраас энэ бас нэлээд эрсдэл үүсгдгээ. Тэгэхээр дотоодаа та хуулийнхаа хугацаанд төлөөрэй. За тэгээд дараа нь үсэх эрсдлээс өөрийгөө хамгаалаарай гэдэг байдлаар бас анхааруулгыг өгье, тийм ээ. За бидний ярилцсан хугацаанд төрөөд өндөрлөж байна. Бид энэ удаад малын тоо толгойн албан татварын тухай хуулийн хэрэгжилд анхаарах зарим асуудал сэдвийн хүрээнд ярилцлаа. Манай нэвтрүүлэгт татварын ерөнхий газрын татвар төлөгчид үйлчлэх газрын татварын улсын байцаагч Ундармаа оролцлоо. Танд ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэнд хүсэж ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа.